Зя баярлалаа. Тэгэхээр засгийн газрын бүтц бүрэлдэхүүний тухай хуулийг Монгол Улсын ерөнхий сайд өргөн барьж байна л да. Тэгэхээр харж байхад бас зарим сайд нарын эрхлэх асуудал чиг үүргүүд бас давхурдал бас нэгэн байх шиг харагдаж байна. Тэгэхээр давхурдлуудыг бид зарлахгүй бол цаашдаа бас ажил явдаггүй юм талтай. За дээрээс нас хийдлүүд дээр бас би анхаарч ажиллахгүй бол хийдл гаргаад дундаа хаягдаад байдаг ийм асуудлууд бас үүсдэг. Тийм болохоор энэ тал дээр бас яг гишүүдийн хэлж байгаа асуудал дээр цааш цааштай хэлж хэсгийн шийдэх явцтай илүү анхаарах хэрэгтэй анхны хэлцүүлэг явцад. Сая ярьж байгаа тэр сангийн сайд эрхлэх асуудал, засгийн газрын хэрэглэх сайдын эрхлэх асуудлууд дээр давхурдлууд нэлээ харагдаж байна. За шатар сайд эрхлэх асуудал, сангийн сайд эрхлэх асуудал дээр бас давхурдлууд бас нэлээ байна. Тэгэхээр энийг бид нэлээ анхаарах хэрэгтэй шүү гэдэг бас нэгдүгээр нь хэлчихье. За хийдэлтэй холбоотой асуудал дээр бас асуудал байна. Бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан. Нийтдээ 46 хууль энэ хүрээндээ батлах ёстой. 46 хуулиас одоо дийлэнхийн засгийн газрын өргөн мэдүүлэх ёстой. Одоо нэг 3 4 хуулийг баталсан 40 орчим хуулийг ирэх 4 жилийн хугацаанд батална. Энэ хүрээндээ бид нар үндсэндээ эргэцүүлэн томоохон шинжилгээ хийх ёстой. Энэ л ойлгүй анхаарч ажиллах ёстой. Энэ чиг үүрэг маань одоо бас яг тодорхой бас байгаа тарагдаад байна. Хийдэлт тарагдах гээд байна. За хоёрдугаарт нь алсын хараа 2050 Монгол улсын одоо урт хугацааны хөгжлийн бодлогын эмч хөрөнгөд баталсан. Үүнийг хэрэгжүүлдэг болохын тулд бид хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуультай болсон. Бид нар үндсэндээ Монгол улсын төрийн бодлогыг урт хугацаанд дунд хугацаатайгаа, дунд хугацаанд богино хугацаатайгаа уялдах үндэсний хэмжээний бодлого нь салбарын бодлоготойгоо, салбар дундын бодлоготойгоо, бүс нутгийн бодлоготойгоо, бүс нутгийн бодлого нь орон нутгийн одоо хөгжлийн асуудалтай хоорондоо холбоотой уялдаж байна. Энийг цогцоор нь харсан одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуультай болсон. Энэ хүрээндээ бид нар бас нэг 570 орчим бодлогын бичих баримтуудын уялдаа холбоог хангах давхурдал хийдлийг арилгах ёстой. Энэ чиг үүрэг маань бас засгийн газрын хэрэглэх энэ сайдын одоо чиг үүрэгт байх ёстой, энэ харагдахгүй байна. Энэ дээр бид бас илүү анхаарах ёстой. Энэ дээр одоо бас манайхан боловсруулалттай юу бодсон юм болоо гэдэг нэг асуучээ. За хоёрдугаарт нь сангийн сайдын эрх асуудал хөгжлийн бодлого төлөвлөлт юм уу? Алсын хараа 2050 хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль маань хэрэгжих юм байна. Энэ бол сайн хэрэгжих ёстой. Хэрэглэхийн сайд нь хариуцлага явах ч бас зүг байж магадгүй. А гэхдээ хамгийн гол хэрэгжилтэд хэрхэн яаж хангах вэ гэдэг дээр тэр сангийн сайд дээр одоо үндсэн чиглэл явж байгаа. Үндсэн чиглэлийг бид нэг 5 жилийн төлөвлөгөө 1990 оноос хойш төлөвлөгөө явдаг байсан бол одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиар бид нэг 5 жилийн төлөвлөгөө баталдаг болсон. 30 жилийн урт хугацааны бодлого, 5 жил нь богино хугацааных, 10 жил нь одоо тийм дунд хугацааных бид нэг хөлчилсэн. Энийг бол засгийн газрын хэрэглэхийн асуудал хөгжлийн бодлого хариуцсан сайд ирэх ёстой байдал чинь сангийн сайд дээр орцсон явж байна. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал, макро эдийн засгийн бодлогын асуудал ч хоорондоо давхарднаа. Эдгээрийг бидний бас хэрхэн яаж зохицуулах юм бэ? Нэг жилийн төлөвлөгөө бас батлах ёстой. Нэг жилийн төлөвлөгөө хэрэглэхийн сайд хариуцна. А нэг жилийн төлөвлөгөө хэрэгжүүлэх төсвийг сангийн сайд хариуцна. Энд дэс нэг хөрөнгө оруулалтын бодлого ч бас хоорондоо уялдах ёстой. Эдгээр мөн бас нэг хоорондоо тийм давхардсан, хийдсэн, хоорондоо эрхэлсэн одоо чиг үүргүүд ч хоорондоо холилдсон тийм харагдаад байна. Энийг бас илүү анхаараач. Энд дээр цааш яаж анхаарах гэж байгаа юм бэ? За дараагийн асуудал соёлын яам байгуулж байхад бид нэ заавал соёл урлагийн газар яах юм бэ? Урд нь соёлын яамгүй байх соёл урлагийн газар байсан. Эрхлэх асуудал нь 3 асуудал байж байгаа. Соёлын сайд эрхлэх асуудал 3 асуудал байгаа. Энэ 3 асуудлыг соёлын яам хариуцан явуулах бололцоотой. А тэгж явах заавал давхар соёл урлагийн газар байгуулгаад 3 эхэлсэн асуудалтай тэр нь давхардаад хоорондоо яам агентлаг хоёрын хоорондоо ажиллаж булаацалцсан. Ийм одоо илүү давхар оронтой илүү давхар одоо орон байр, ажлын байр, илүү зардал. Энэ хэрэггүй юм биш үү? Яагаад заавал соёлын яам та? За, үүдэн сайд асуулт нэрлэнэ. За, ер нь бол нэг ийм зарчмын зүйлийг манай их хурлын гишүүд бид цаашдаа анхаарах ёстой юм билэ. Энэ бол одоо сая бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хийсэн. Өмнө нь бол ерөнхий сайдын өмнөөс ингээд их хурлын гишүүд нийлээд агентлаг байгуулаа өгч чинь. Ерөнхий сайдын өмнөр ороод одоо ус хэрэгтэй байна, за ийм асуудал хэрэгтэй байна гэх хууль батлахдаа төрийн захааны төв бүтэцгээд их хурл өөрөө бүтэц гаргаад өгчдөг. Гэтэл энэ гүйцэтгэх засаглалын хүсэл эрмэлзэл биш байх тохиолдол байдаг. Ийм асуудлыг л зөвчлөх гэж бид нэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нар анх удаа парламентын хэлцүүлэг өнөөдөр өрнж байгаа учраас хуучин соёлтой зөрчилдөж байгаа зүйлүүд байна. Тийм учраас өнөөдөр бүтцийн асуудлыг ч гэсэн бид нар
парламент заавал бас хэлцэх шаардлагатай биш. Үүн дээр бид нар ерөнхий сайдтай ямар санаа байна уу гэдгээ хэлэхээс өөр одоо бид нар жишээлбэл хилцүүлгэнээр ороод хүчээр чийлвэл одоо шатар сайдын эрхлэг асуудлын хүрээ энд байх ёстой гэж коноптол эсвэл тэнцээ байгаа асуудлыг энд байх ёстой гэж коноптол урдыг шиг ингэж явах юм бол хууль тогтоох гүйцэтгэх засаглалын хоорондын маргаан улам одоо юм амргуу нөхцөл байдалд орно. Тийм учраас бид нар ерөнхий сайдыг томилж байгаа. Ерөнхий сайд кабинетаа өөрөө байгуулна. Өөрөө парламентийн өмнө ерөнхий сайд бичлэн хариуцлага хүлээнэ. Ийм л эрх рүү бидний хувьд бол явж байгаа. Тийм учраас ерөнхий сайдын хувьчил бол одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн энэ яамтай холбоотой асуудал дээр энэ одоо коронавирустэй дэлхийн эдийн засгийн энэ хүндрэлтэй байгаа үе дээр шинэ яам байгуулад энэ нь одоо голдролтой орох гэсээр байтал цаг алднаа. Тийм учраас сангийн яамтай холбоотой төсвийн хүндрэл гарч байгаа учраас хуучин иншгээр явах нь бол зүйтэй юм а гэдэг ийм л бодлогоор орж ирж байгаа юм а. Соёлын яам бол яг өмнө нь яригдчихсэн зүйл шүү дээ. Соёлын яам. Энэ ороод бусад бүх бүтц хэвээрээ байгаа. Нэг ч зүйл өөрчлөгдөөгүй. Энэ байдлаар нь ингээ явах нь бол зүйтэй юм аа гэдэг ийм л агуулгаар нь бидний хувьд ойлгож явах нь бол зүйтэй болов уу гэж бодож. Тэгээд сонгуулийн мөрийн хөтөлбөрт заагдсан учраас соёлын яамыг шинээр байгуулж байна гэж. За, сайн хүүгийн Ганбатар гэж шүү. Асуулсан.